Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Инхчин заяа мэдчилж байна. За энэ удаагийн бичлэгээд би хамгийн дуртай бүтээгдэхүүнүүдэд та бүхэндээ танилцуулах гэж байна. За тэгэхээр энэ байгаа бүтээгдэхүүнүүд ихэнх нь би эндээс авсан. Дээрээс нь нөгөө би boxy charm авдаг. Сар болгон $20 төлөөд бараг 100-аас $150 хоорондох тийм үнэтэй бүтээгдэхүүнүүд авч болдог. За тэгээ бас Америкт амьдардаг бол хэрхэн яаж гоё хямдхан будаг болох уу ч юм уу тэр талаар бас зөвлөгөө өгье гэж бодлоо. Тэгээд ямар ч гэсэн та бүхэндээ хамгийн дуртай бүтээгдэхүүнүүдээ бас хуваалцах гэж байгаа да. Таатай байна. За ингээд хэвлээ бодлоо эхлэе. За яг хамгийн түрүүнд танилцуулах бүтээгдэхүүн маань энэ MAC Cosmetics-ийн Fix Plus гэдэг ийм цацдаг primer байдаг. Энэ болохоор ерөнхийдөө бодолт эхлэхээс өмнө цацаад тэгэл болоо. Тэрний өмнө нь бол хаяа нэг би illuminating oil хэрэглэдэг. Энэ болохоор баг зэрэг одоо гялцуулагчтай. Тэгээ маш сайн чийгшүүлдэг ийм тос байгаа. Энэ болохоор Wonder Beauty гэдэг газраас ийм явуулж ирсэн надад. Тэгээд энэ болохоор 2-3 дропыг туслыг аваад тэгээд нүүрэндээ массаж хийгээд ингээд хэрэглэдэг. Дотроо болохоор black currant seed oil гэдэг тийм төрлийн тостой ийм тос байгаа. За хэдүүлээ өнөөдөр ямарсан тосоо хэрэглэчих. Яг уртлынх нь аппликатор хүртэл юм өнгөгүй тийм ягаан өнгөтэй тийм тос байдаг. Яг. Тэгээд яг ингээд арьсаа чийгшүүлснийхээ араас хэдүүлээ MAC Fix Plus-а хэрэглэе. Миний болохоор дотроо олон төрлийн янз байдаг. Энэ минийх болохоор нөгөө rose waterтай, сарнаатай. Тэгээ тийм болохоор жоохон ягаан туяатай. Гэрлэнд болохоор нэгсээ харагдахгүй. Гэхдээ яг ингээд цамцтай харьцуулаад харуул ер нь нэлээд автар. Яг ингээд будалдаа эхлэх гэж байгаа болохоор камера жоох артуулчих. Яг сая primer-а дүрхсэн. Тэгээд тэрний араас ерөөхдөө ийм цацдаг төрлийн primer-ууд надад айгүйх таалагддаг. Нэгт амар гоё сэргээсэн мэдрэмж өгдөг. Хоёрт арьсанд илүү жигт тараагдсан юм шиг санагддаг. Тэгээд энэний хамгийн гол зүйл нь ингээд яг төрхнийхэн дараа ингээд арьсаа бариад үзэхээр нэлээд ийм жоохон наалдамхаа санагддаг. Тэгээд ийм байх тусмаа илүү будгийг өөртөө сайн нааж чаддаг. Тэгээд дээрээс нь нэг тийм бас ингээд primer төрхийн хаяа амар зузаан юм шиг санагдаад байдаг. Цацдаг primer бол их тэгдэв юм шиг санагддаг. Нэлээд хөнгөн мэдрэмжтэй. Гэхдээ энэ сайн наалддаг мэдрэмж нь байгаа. Тэгээ энэгээр бас илүү даваа юм шиг санагддаг. Яг дараагийн ярих зүйл болохоор крем. За би бол ер нь маш олон кремэнд дуртай. Одоо ер нь төрлийн крем байдаг. Ойрын үед хамгийн их таалагдж байгаа надаа энэ Stila гэдэг брендинг Stay All Day Foundation гэдэг ийм хэлбэртэй ийм foundation байгаа. Тэгээ энийг би яаж авсан бэ гэхлээр энэ TJ Maxx гэдэг дэлгүүр байдаг. Тэнд болохоор ийм хямдарсан одоо будгнууд байдаг. Одоо жишээлбэл одоо энэ Stila гэдэг брендинг крем яагаад тэнд очиж хямдарсан бэ гэхээр муудсан ч юм уу задлсан ч юм уу тэрэндээ болно биш. Одоо дараагийн төрлийн foundation гаргаж байгаа ч юм уу тийм үед айгүй хямдралтай байдаг. Бараг 50% off болсон байдаг. Хамгийн сүүл Anastasia-гийн нүдний тэн бүр тал үн болоод бас хямдарсан байсан гэх мэтчлэн ингээд бас одоо high end үнэтэй будгнууд маань маш хямдарсан байдаг. Тэгээд тэндээс би дэлгүүрээсээ явж байхдаа очиж авсан. Тэгээд энэ 2-3 хүн өнгөлтсөн байсан. Тэгээд энэ болохоор fair гэдэг өнгөн тэгээд надад яг таарсан. Тэгээд үлээ энэ foundation хэрэглэе. Энэ болохоор би ерөнхийдөө жоохон хуурай талтай арьстай. Гэхдээ бас хаяа хацраараа тухаараа жоохон тослогдох гэдэг. Тэгээд combination skin буюу одоо холимог тэгээд dry буюу хуурай арьсанд илүү тохиромжтой юм шиг санагддаг. Тэгээд энэ болохоор ингээд шахангууд гарч ирдэг. Надад болохоор яг ингээд нэг шахахаар л баг хүрчдэг. За энийгээ спонжороо уусгах нь миний дуртай спонж болохоор яг Beauty Blender спонж аягүй таалагддаг, аягүй зөөлхөн.
Тэгээ айгүй удаан хэрэглээтэй байдаг. Би энийг хэзээ авлаа? Айгүй удаж байгаа шүү дээ энэ спонж надаа. Тэгээд ямар ч гэсэн жил болоогүй л угаасаа жил спонж хэрэглэж болохгүй. Ямар ч 6-7 сар л болж юм. Тэгээд яг ингээд шинэ юм шиг байдаг. Одоо ингээд хөрх юмд жоохон хуучраад тэндээ баг зэрэг нэлэгдсэн байгаа. Тэгээд бас зарим нөгөө нэг угаасаа гагаад стейнүүд нь бас ингээд жоохон арилахгүй, жоохон царамтай болсон байгаа. Түүнээс аим гоё яв өгөхтэй спонж. Тэгээд энэ спонжоор хэвтүүлээ крем төрхий. За бүзүүгээ бодхоо бити мартаарай. Яг ямар ч гэсэн кремээ түрхчлээ. Тэгээ энэ кремийн гоё юм ингээд арьсыг ерөөсөө тийм будмал харагдуулдаггүй. Айгу тийм натурал хийнэ айгу сайн баардаг. Тэгээ айгу тийм зөөлхөн гэх юм уу? Тийм чанартай мат биш ямар ч гэсэн бүр амар дэви бол биш. Тэгээ гоё дундчийг баримтлаад надад л амар сайн баардаг ийм крем байгаа. За үүнийхэн дараагаар болохоор хэдүүлээ консилер буюу өөд арагчны талаар яриа. За надад хоёр төрлийн консилер байна. Энэ нэг нь болохоор Color Pop-ийн No Filter гэдэг ийм консилер. Нөгөөх нь болохоор Focalure-ийн Full Coverage гэсэн ийм консилер. За ерөнхийдөө Full Coverage консилерыг би жоохон ядарсан үедээ ч юм уу эсвэл ямар нэг ивентэд явах ч юм уу тийм үед full coverage хэрэглээд бусад өдрөө болгон бол энийг хэрэглэдэг. Яг бол энэ маань нэлээд хөтгөн, нэлээд зузаан учраас маш сайн дардаг. Тэгээ өдрөө болгон заавал тэгэх шаардлагагүй учраас би энийг хэрэглэдэг. Энэ яг бол маш сайн гоё нүдний доогод цайруулж өгдөг. Гэрэл тавихад маш тохиромжтой шиг санагддаг. Дээрээс нь айгүй хямдхан 6 нь бол яг тэгээ блендерээр авсгая. Яг ингээд консилераа түрхчлээ. Тэгээ одоо амар цавцхан болчлоо. Тэгээд үүнийхэн дараагаар болохоор пудер түрхэн. За миний ойрд хэрэглээд байгаа пудер болохоор Becca гэдэг брендийн ийм пудер байгаа. За энэ нэр чинь болохоор Hydra Mist Set and Refresh Powder гэдэг. За энэ пудрын нэг сони юм ингээд түрхэхээр амар тийм одоо юу юм хүүтэн пудр түрхэж байгаа юм шиг санагддаг. Тэгээд тэрүүгээр айгүй алдартай болж гарч ирж байсан. Тэгээд ингээд түрхэнгүүт юм хүүтэн одоо пудр одоо хөргөчөнд байлгаж байгаа гаргаж ирээд түрхэж байгаа юм шиг тийм сэнгэнсэн мэдрэмж өгдөг. Тэгээд тэр нь айгүй гоё таалагддаг. Яг тэгээ пудрыг түрхэж. Яг ингээд пудрыг дүрхчлээ. За ингээд пудрыг дүрхснийхэн дараа нэг юм шүү харагдаж байна. Гой мат болоод ерөнхийдөө заавал ч пудр түрхэж явах хэрэгтэй. Хүмүүс пудр түрхэхээр хуурашаа дэм гэж ярьдаг. Баг зэрэг түрхэхэд хангалттай арьс чинь заавал ч хуурай байх хэрэгтэй. Тэгжээж арьсанд чинь хог шороо тоос наалтахгүй, арьсны чинь хүнд ямар нэгэн бохирдол орохгүй гэсэн үг. Хичнээн праймер тавьсан ч гэсэн фаундейшны чинь гадна талд айгүйх бохирдол наалтчихэд учраас тэрнээс бас хамгаалж пудр түрхэж авах хэрэгтэй. Яг миний дараагийн үзүүлэх зүйл болохоор Benefit Cosmetics-ийн Cheerleader гэдэг пайлет байгаа. За энэ нь болохоор дотор хоёр төрөл гарсан. Нэг нь Bronze Squad буюу одоо надад байгаа энэ, нөгөөх нь болохоор Blush Squad хаа. Ингээд ийм хоёр төрлийн яг ийм пайлет гарсан. Тэгээд энэ нь болохоор юугаараа гоё юм бэ гэхээр дотроо ийм 5 ширхэг зүйл байдаг. Тэгээд энэ чинь багстайгаа ирдэг, би багсын төр тавьсан байгаа. Тэгээд нөгөөх нь болохоор bronze нь болохоор ийм хоёр бронзертэй, нөгөөх нь арай их blushтэй ч үлээ тийм байдаг санагдчихэв. Тэгээд надаа энийх нь highlighter илүү их таалагдсан болохоор одоо би өөр амар хэрэгэлсэн. Энэ би амар дуртай. Тэгээд энэ палетыг манай нөхөр надаа Мартин 8-ны бэлэг болгож авч өгсөн. Тэгээд тэрнээс хойш амар хэрэглэж байгаа. Тэгээ энэ дээдлээ ийм хөөрхөн ийм нүуний хаан төрхгүй гэсэн заавар байдаг юм шиг. Энэ дээр юм байна.
За тэгээд дотор энэ хөрхөн талтай ийм хоёр төрлийн энэ нь арай бог ер нь бол хэрэглэхэд би бол нүдэндээ тэн болгоо хэрэгэлцдэг. Энэ нь болохоор болно. Тэгээ гол нь энэ палет ингээд нийтдээ $60 гэж их сонсогдож байгаа юм шиг мөртлөө эднийг ингээд дангаар нь авах юм бол $25, $30 байдаг. Тэгээ бараг $120-30 юм ингээд нэг багц болгоод $60 зарсан. Тэгээд чадчихвал энийг аваарай. Үнэхээр гоё шүү. За тэгээ хэдүүлээ энэ хула гэдэг энэ бронзерыг хэрэглэе. Ингээд бронзер тавьчлаа. Тэрнийхэн дараагаар хэдүүлээ blush тавина. Хацар өнгөлөгч. Одоо ийм хоёрын энэ баг зэрэг саатай, энэ нь болохоор зүгээр мат яагаад. Тэгээд энэ зүгээр мат яагааны аваад түрхээ. Яг ингээд blush-аа яг хацар хэсгээрээ түрхичлээ. Тэрнийхэн дараагаар нөгөө хамгийн дуртай хайлайтераар танарт түрхэж үзүүл. Энэ болохоор ингээд барыг дуусч байгаа. Дангаар нь бас авч болт юм билээ. Cookie гэдэг нэртэй хайлайтер шүү. Тэгээд benefit-ийн cookie гэдэг хахлаар уус байдаг. Яг бэлнүү. Чи бэлнүү. Тэгшгүй. Oh my lord. Ингээ хайлайтраа тавьчлаа. Тэрнийхээ араас хэдүүлээ хөмсгөө бодъё. Хөмсөх маань болохоор Folklore brand-ийн харандаа. Тэгээд энэ чинь бас дандаа тэнтэй, нөгөө талдаа харандаатай, тэгээд самтай юм болохоор надад айгүй их таалагддаг. За одоо би яг үнэ хэлээ. Сая би яг энэ хөмсгний харандааг яриад тэгээд хөмсгөө тэнээр нь жоохон бодоод тэгээд дуссан чинь миний камерыг 20 минут бичдэг ахгүй юу? Тэгсэн чинь өдөртөн байсан байна. Одоо ингэ монитортой залахгүй л одоо харин ингээд фокус таарснаач мэдгүй. За тэр яг уу. Ямар ч энэ харандаа хэрэглэж байгаа би харуулсан болохоор ингэж өгөх үү. Зяк. Тэрний араас би нэг ярих хамарчсан нэ. Энэ нь болохоор Nude Cosmetics-ийн blush. Хэрвээ зүгээр бангаар нь гоё хямдхан Монгол байдаг хацар өнгөлөгч авъя гэж бодчихвол энийг авч болно. Миний болохоор Desert Rose гэдэг 05 гэсэн өнгө. Энэ айгуу гоё өнгөтэй, энэ peach өнгөтэй. Тэгээд би нэлээд цайвар арьстай болохоор энэ peach өнгөтэй хацар өнгөлөгчнүүд бас айгуу гоё харагддаг. Тийм болохоор энийг санал болгож байна. Зяк тэрнийхэн араас хэдүүлээ байна штэ. Контурны талаар ярив. Зяк би өмнөх бичлэгээрээ контурны талаар хичээл оруулсан. Тэгээд энэ дээрээ би энэ контурыг хэрэгэлсэн. Тэгээд хэрвээ энэ контрыг хэрэгжилж байгааг хараад гаралтын харахыг хүсвэл миний өмнөх бичлэгийг үзээрэй. Бас давхраатай, давхраагүй хоёр нүдэн дээр контур зурж үзүүлсэн байгаа. Тэгээ энэ болохоор ХАМГИЙН Slick with it гэдэг нэртэй юм байна. Тэгээд Blackery Black Liquid Wear eyeliner гэсэн байна. За тэгээд энэ би boxy box-аас авсан болохоор яг хэдэн доллар гэдэг сайн санахгүй байна. Ямар ч гэсэн энэ хайлайтер надад eyeliner бас амар дуртай байгаа. Тэгээ би үзүүрийн амар гоё нарийнхан бүр юм мяндсан зураас гаргаж болдог. Тэгэхээр бас айгүй гоё контур шүү. Яг тэрнийхээ араас хэдүүлээ тэнээрээ
яг би контр зурх үгүйгээ мэдэхгүй байгаа болохоор ямар саадах нь ингэ үлдээ чи. Тэгээд одоо хэдүүлээ тэнийхэн талаар ярив. Надад дуртай ерөнхийдөө маш олон тэн байдаг. Тэгээд хамгийн сүүлд авсан хамгийн дуртай байгаа одоо ерөнхийдөө хэрэглээд байгаа тэн маань болохоор энэ Morphe X Jeffree Star ийм тэн байгаа. За ерөнхийдөө Jeffree Star бол миний хамгийн үзэх дуртай YouTube-уудын нэг. Тэгээд өөрөө Jeffree Star Cosmetics гэдэг нэртэй тийм брэндтэй. Тэгээд ерөнхийдөө бодгонууд нэлээ хай энд учраас нэг тэн бараг $60, $60 хавцаа зарагддаг. Тэгэхдээ энэ тэн болохоор бараг тал үнээр нь хийгдсэн. Яг бол Morphe гэдэг одоо хүн болгонд бараг мэдчихэж байгаа Morphe гэдэг брэндтэй хамтраад ийм нэгний тэн гаргасан байгаа. За тэгээд дотроо ийм олон гоё өнгөтэй энэ саамаа тасархай oh my gosh. Яг энэ тэмэнд л дулаад байна. Ийм том талтай. Таарч нэг гэл. Камер. Яг тэгээд энэ тэнийг асаа юу хэрэглээд байгаа би та хэдэд энэ гоё нөгөө саяны харуулсан саата өмнөийг харуулъя. Oh my god. За энэ гоё self made юм яа. Ямар гэнэ. This has ийм сайн гарчтай тийм. Тэгээд хүмүүс тэнд нэг мөнгө зарах дургүйдэг. Яг үүндээ хэрвээ нэг зарчих юм бол амар удаан хэрэглэх гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За энэ. Тэгээд бас тэнэнд ингээд хэрвээ ингээд нүүрэндээ л юм хүрэж байгаа бол нэг чанартай юм авчих юм бол уг нь аюу удна. Тэгээд бас тэрийг ойлгох хэрэгтэй. Түүнээс биш ингээд хөлөх одоо хятадд үйлдвэрлэсэн юм ч юм уу ямар ч бодис дотор байгааг нь мэдэхгүй тийм шүү бодгонууд авч хэрэглэх юм бол тэгчнээ тэр үед мөнгөө хэмжиж байгаа ч гэсэн дараа нь бас аюултай байх магадлал өндөртэй хашлтай олон дээрээс нь арьс чинь өвчлөн гэх мэтчлэн аюултай байдаг. Тэгээд тийм учраас жоохон ч гэсэн мөнгө зараад заавалчгүй ийм олон өнгөтэй ийм том тэн байх албагүй ийм 3 ширхэг өнгөтэй 4 ширхэг өнгөтэй тийм шүү чанартай тэнүүд зөндөө байдаг. Тэгээ хамгийн гол нь яг дотор нь ямар бодис орсныг мэдэхгүй болохоор айгүй аюултай тийм тэнүүд. Тийм учраас заавалчгүй яг мэддэг брендийнхаа тэнийг аваасаа заавалчгүй том үнэтэй байх юм болно биш. Заавал нэг олон брендийн тэн байх хэрэгтэй тэгжээж нөгөө аюулгүй гэдэг нь ойлгомжтой болно. За тэгээ би та нарт бас нэг гоё юм хэлье. Энэ бодгонуудын ардлт ийм хэмдэг өгдөө штэ. За би артж байгаа та. Одоо энэ тэмдэг харж байна уу? Энэ тэмдэгнүүд болохоор энэ тэнийг ашигласнаас хойш 12 сарын дотор хэрэглэвэл одоо хамгийн сайнараа сайн бүтцээ хадгалнаа гэсэн үг. Тэгээд одоо энэ крем дээрээс нь харандаа юу гэдэг бүхэл төрлийн бодгонд ийм шүү төрлийн савлгааны зураг гэдэг. Одоо жишээл энэ бол бас 12 сар хадгалах ёстой гэх мэтчлэн. Тэгээд тэрийг бас хүмүүс сайн мэддгүй юм шиг байлээ. Тэгээд ямарсан тэрийг хэлээд өгчий. За хэдүүлээ өнөөдөр ямар бодолт хийх вэ? Би гоё жоохон ягаан өнгийн бодолт хийх юм уу гэж бодож байна. Альсвал гоё оранж өнгийн бодолт хийх үү? Та нар нэрээ харс мөгийг зааж өгвөл үзэх үү? Харс мөгийг чинь нөгөө тэнэр хийдгүү суурийг нь заавал хар гэл энтрээр хийдэг. Тэгээд бас бодолтуудын хамгийн хүнд хэцүү бодолтын нэг түнэс зүгээр хар тэн тавьчихж байгаа даа юм шиг бас аюу хэцүү бодолт. Тэгээд хэрвээ сурахыг хүсвэл коммент бичээрэй. Зяк. Окей. Хэдүүлээ энэ гоё ягаа ийм пич сүртэй өмнөдөө юм тоглоё гэж бодож байна. За тэгээд ямар ч байсан эхлээд ийм уусгагч загсаа багс авчаад хэрэг багсаа ямар багс юуных гэдгийг мэдэхгүй бол бас тэрний талаар хийсэн бичлэг бий. Аль дээр үед хийжсэн бичлэг байгаа тэрийг бас өнөхөд үзээрэй. За хамгийн түрүүнд болохоор би энэ МИНИЙ гэдэг ийм цайвар ягаан өнгөнд дүрхэж байна. За энийг болохоор ерөнхийдөө ямар өнгөөр бодох чинь тэрийг суур өнгө болгож хэрэгэлдэг.
тэгээд тэрийг болохоор одоо хэрвээ англи хэл дээр бичлэг үзчихвэл transition color гэж нэрлэдэг шүү. За тэгээд тэр transition color одоо тэр суур өнгөөгөө болохоор яг энэ нүднийхээ энэ овгор ясандыг явуулж уусгадаг. Энээс дээшээгээ тийм одоо ерөөдөө тавихгүй гэсэн үг энэ ингээд дээшээгээ одоо ингээд усаад дуусгах гэсэн үг. Тийм учраас энийг ингэж тавьдаг. Яг ингээд ягаан уусгаад тавьчлаа. Тэрнийхээ араас би саа тавиад тэрийг уусгах гэж бодож байгаа учраас эхлээс хаагаад тавьчих. Тэгээд би болохоор энэ цагаан саг энийг тавиа. За энэ пич өнгөө саг тавьчих. Өөдөөс нэг айгүйх цагаан гэрэл тусч байгаа учраас өнгө нь жоохон өөр гараад тэрнээс бол нэлээд пич өнгөтэй саг. Тэгээд энийг ямарчсан тавьчих. Энэний нэр болохоор dogma гэдэг нэртэй байна. Тэгээд би саг бол ерөнхийдөө уруугаар тавьчихдаг дөө. Яг нүднийхээ уртлын энэ хэсэгт ингээд саага тавьчлаа. Яг тэгээ ижлэхэн багсаа авч агаад энэ гоо тод ягаан хүн гэсэн шүү дээ. Энэ тод ягаан self made гэдэг энэ ягаан хүндөө түрээ. Тэгээд нүднийхэн төгсгөл хэсгийг уусгах гэсэн үг. Яг нүднийхэн төгсгөл хэсэг дуусчихлаа. Одоо нүднийхэн доо Mogol гэдэг энэ сүүцний өнгө байна. Энийг аваад тэгээд бас нүднийхэн төгсгөл хэсэг. Одоо яг энэ төгсгөл хэсэгт нь ганцхан анхаарал. Яг иймэрхүү боллоо. За энийхээ араас би энэ welcome гэдэг энэ хамгийн цагаан өнгөтэй юм саа байна. Энийг ийм жижиг үзүүртэй багс авч агаад тэгээд нүднийхээ яг ухрахад яг за одоо миний хөмсөг жоохон жуултаад байгаа болохоор хөмсгөө би жоохон тодорчаад тэгээд эргээд болцсон. Яг тэгээ хөмсгөө жоохон тодруулаад жоохон урт зурчлаа. Тэгээ би түрүү нөгөө дуртай контур гэж ярьжсэн шүү дээ. ХАМГИЙН энэ контурт чи яг гэвэл ерөнхийдөө ийм бодлон дээрс контурт болохоор бас жоохон тийм харагдав. Яг сормос наачиж болно л та. Гэхдээ би бас Instagram дагуу зураг хий гэж бодож байна. Тийм болохоор контур зурчих. За контур зурах бичлэгийг бол жинхнээс өмнөх бичлэгээс үзээрэй. Ингээд контур зурчлаа. Тэгээд ХАМГИЙН руугаа зураад доторх нь хар тэмээ бүглөөд тэгээд мөрсөн контур зурчлаа. За тэгээд тэрнийхээ араас хэдүүлээ сормос най. Тэгээд энэ сормос болохоор нэлээд дээр үе чигцтэй. Жил гарангийн өмнө зарагдаж эхэлсэн. Энэ болохоор баяр заяа лашис одоо series 2. Тэгээд энэ болохоор манай заяа гэлээ хоёр багшийн хамтарч хийсэн ийм сормос байгаа. Тэгээд энэ одоо бараг зарагдаад дууссан бараг болтохгүй байх. Гэхдээ энэ сормос айгүйх дуртай. Миний хамгийн сүүлчийн шин pair. Тэгээд энийг амар чигсэн хэрэгтэй хэрэглэе. Тэгээд би сормос наанга нэг жоохон сормосон дээр зөвлөмж өгье гэж бодлоо. За сормосоо наахтаа болохоор ийм хөмсөг зулгаадаг хачаар ингэж барьж агаад нааж болно. Тэгээ ерөнхийдөө ихэнхдээ сормоснууд хайчлах зориулттай байдаг учраас нэлийн юу гэдэг урт байдаг. За тэгээд сормосоо яах вэ гэхлээр барьж үзэж агаад хайчлаа. За ингээ өөртөө сайхан тааруулаад яг ерөнхийдөө миний нүдэнд болохоор яг хоёр үе хайчлах болдог. За энэ сормосны маань хэлбэр болохоор гол руугаа уртцдаг. Энэ сормосны мөн хэлбэр болохоор юм гол руугаа уртцдаг хэлбэрийн сормос байгаа.
хоёр талаас арай богинохон байж байгаад ингээ урт болоод юм бүрхийн хэлбэрийн сормос. Зарим сормоснууд болохоор ингээ богинохон байж байгаад урт болдог ч юм уу. Ийм шүү төрлийн сормоснууд байдаг. Тэгэхдээ тэрийг бас өөр өөр ажилладаг. Ийм хоёр тал нь богинохон болохоор хоёр талаас нь яг ижилхэн хоёр талаас нь зэрэг ажиллах хэрэгтэй байдаг. Богинохон байж байгаа урт тосон сормосыг болохоор урт талаас нь эхэлж ажилладаг. Яг тэгээд сормосоо хайцлаад. Яг ингээд сормосоо хайцлаад бэлэн болгочлоо. За тэрнийхэн араас цавуу аавна. За энэ болохоор Tarte брендийн сормосны цавуугаа энэний хамгийн гоё юм нь болохоор ийм үзүүртэй ийм биештэй. Тийм учраас ингээд түрхэхэд илүү амар байдаг. Дуу гэж цав байдаг. Тэр болохоор маш сайн наадаг. Тэгээд ер нь бол надад илүү удаан барина гэж бодож байвал дуун дээр тэгээд илүү амархан байна гэж бодож байвал энэ урдталтаа биештэй хамаагүй дээрээдэг. Яг дүү шууд ингээд дээр нь түрхэхэд аюу амар байдаг. Яг сормосн дээрээ цавгаа түрхээд тэгээ хатаагаад тэгээ гол нь энэ болохоор ингээд хийх цавнууд одоо нөгөө өнгөтэй тэгээ хар болж чаддаг ийм хоёр төрлийн хийхтэй тийм цавнууд байдаг. Тэгээд миний одоо хэрэглэж байгаа болохоор өнгөхгүй. Тэгээд ийм өнгөхгүй болоод төрсөн цав маань өнгөхгүй болоод ирэнгүүт байхад бэлэн болсон юм гэсэн үг. Түүнээс биш цавгаа шууд түрхчээд сормосондоо шууд нааж болдоггүй. Ингээд нэг талынхаа сормосыг наачлаа. Тэгээд сормос бол ерөөд амар одоо будалтанд аюул чухал зүйл бараг муухай бодоо сормос наацаад баг гоё харагдана. Тэгээд ямар ч гэсэн нэг сормосоо наачлаа. Тэгээд нөгөө сормосоо наачаад тэгээд болцсон. Ингээд ямар ч гэсэн сормосоо наагаад дуусчлаа. За тэгээд хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болохоор уруулын будаг. За тэгээд би ойр үед энэ уруулын бүтээгнүүдтэй аюул туртай байгаа. Энэ болохоор бас яг энэ тэнтэй цуг гарсан Morphe X Jeffree Star гэдэг Morphe брендтэй Jeffree Star гэдэг YouTube-ээр нийлсэн юм collaboration авсан байгаа. Тэгээд хоёр юм улаан уруулын будагтай 3 глосстай бас юм нүүд өнгөний юм collection гарсан байлээ. Тэгээд энийг хэрэглэх аюул туртай байгаа. Энийг нь болохоор би сүүлийн нэг бичлэгэн дээр хэрэглэсэн. За тэгээд энэ болохоор хоёр нь цаатай, нэг нь болохоор юм өнгөхгүй өнгөлөгч байгаа. Тэгээд нүдээ тод бодс учраас ийм зүгээр ягаан өнгөний өнгөлөгчөөр ботчих. Энэ өнгө нь болохоор Very Blast гэдэг нэртэй байна. Яг уруулынхын кремийг ачаад авчлаа. Тэгээд одоо болохоор энэ өнгөлөгчөөрөө жоохон өнгөлч. Яг ингээд уруулаа өнгөлчлөө. Яг ингээд бодолт минь дуслаа. Та нарт таалагдсан бол лайк дараарай. Тэгээд хүмүүс бас шеэрлээд стори доо хийгээд өгөөрэй. Баярлалаа. Тэгээд өшөө болон иймэрхүү төрлийн бичлэг үзхийг хүсвэл доор сүлийн орчим аль нэг газар subscribe хийгээрэй. Тэгээд миний бичлэгийг тааж үзсэн баярлалаа. Ямар нэгэн санаа оноо байх юм бол заавал комент үлдээгээрэй. Тэгээд баяртай.